Ажлын эрхэм бахаргал нярав мөнх туулда санхүүжтийн баярын галз өгтө халуун баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэлийг хамт олноос нь гэсэн нэг цариулан уламжлахаар залгаж байгаа. Гэгээ сайхнараа нүгэнэгээд гүрний гүргэж инех Байн сайн байна уу? Энэ сайхан үдшийн мэндийг хүргэе. Сайхан үлжиж байна уу? Мөнх туул мөн үү? Тийм ээ. За мөнх туулда юуны өмнө санхүүжтийн баярын галз өгтө халуун мэнд хүргэе. Аа за баярлалаа. За тантай гинтийн бэлэг сэтгэлийн засал утастай мэндчилгээнээс холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Аа за. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Яг хамгаалж байгаа хүн байхгүй шин. За намуухан дөлгөөхөн монголчингоо дөрхтөө хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүүвээ дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэн хүндэтгэхгүй байхын аргагүй хамт олныхоо бахаргал болсон хамгаас эрхэм бахаргал энэ сайхан хамт олны эрхэмлэл болсон ажлын хүндтэй эрхэм нярав мөнх туулда санхүүчдийн баярын галз өгтө халуун баярын мэндийг хүргье. Сансан бүхэн нь сав дүүрэн бэлхэн биелэж, бодсон бүхэн нь богц дүүрэн биелэж, хүсэл бүхэн нь дандаа биелж байх болдог. Маш ихээр хайрлан хүндэлдэг шүү. Хамт олныхоо бахаргал чамдаа дурсамж дүүрэн сайхан баярлахыг хүсье. Эрхэм сайхан бүхнийг чамдаа л хүсч санхүүчдийн баярын галз өгтөө минь төргий. Амьдрал гэр бүл нь дандаа аз жаргалаар дүүрэн амжилт бүтээлэр халигж салгиж байх болдгоо. Учир нь золгох өгдөх оноо бас амжилт бүтээлэр дүүрэн угтаарай. Хайртай шүү хүндэтгсэн хамт олноос нь гэсэн бэлэг ирсэн байна. Аа баярлалаа. За тэгээд хайртай эрхэм хамт олондоо зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг сонсъё. Бичлэг болоод дурсамж болоод хадгалагдан үлдэж байгаа. Аа за та хэдэн маш их баярлалаа. Өшөө илүү их дэмжиж илүү их амжилт гаргаж ажиллаарай гэж хүсэж байна. За тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуугаар энэ сайхан баяр төдөр нь баярын бэлэг болгон нэгэн сайхан дууг танд зориулсан байна шүү. Уцаас халгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой та. За. За. Инээмсэгэл бүсгүй минь амьдрал руу үргэлж инээмсэгэл. Тэр чам руу нэмсэглэхгүй байсан ч хайрлахын тулд инээ, өвдөлт рүүгэн инээ, угаасаа инээ. Чиний нэмсэглэл чиний замд гэрэлгээгээ байх болно. Чиний нэмсэглэл хүмүүрт нарны цацраг байх болно. Чиний нэмсэглэл ижийн сүний үнсэлт байх болно. Инээмсэгэл бүсгүй минь үргэлж инээмсэглээрээ ухаалаг хамгаас хөөрхөн эрхэм нярвта хайртай хамт олоос нь зориуллаа. Гэгээ сайхнараа нүгэнэгээд гүрний гүргэж инех би дуртай маргааш гой өдөр байгаасай гэд мандах нарыг харах би дуртай сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа бодлороо тэгэр чи бас чаднаа зүгээр л гэрэлт гэрэлт үгээ тийм л гоё орчлон бид хүснэ зовсон бүхэнд сэтгэлээ нэгээд зорилгоо дүүргээд баясах би дуртай өр зүрх хайр дүүрэн гэрэлтээсээ өгөлхийн өрөөлөөр өгөх дуртай сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа бодлороо тэгэр чи бас чаднаа зүгээр л гэрэлт гэрэлт үгээ тийм л гоё орчлон бид хүснэ. Монгол улсад санхүүгийн алба Үүсэн хөгжсөний түүхэн яруу алдарт 114 жилийн ойн галзагтай халуун мэндийг эрхэм сайхан бахаргал жамдаа өргөн хамт олноос нь дэвшүүлье. Дандаа харзандан гэрэл зацруулан инээмсэглэж яваарай. Бүсгүй та хүн цэцэг, бурхны үрэлсэн амьд цэцэг, өргөө гэрийнхэн чимэг цэцэг, өхөр төмөрсөхийн ижи цэцэг, ээж аавдан амин цэцэг, эр зүрхний амраг цэцэг, хан хорвоогийн дөрмөл цэцэг, хань жилдэн гадан цэцэг, дурлал хайрын сарнай цэцэг, дуу хүрийн аялгау цэцэг, бүүдгэр орчлонгийн гэрэл цэцэг, уран гартай уйлчин цэцэг, учрал дуудсан янаг цэцэг, ааш ялдам танхил цэцэг, алтан дэлхийн бүсгүй цэцэг, хамт олныхон бахаргал болсон санхүүч бүсгүй бидний бахархал чамдаа баяр төдрийн мэндийг хайртай хамт олноос нь хүндэтгэн дээдлэн байж дэвшүүлэн мэдчлээ. Дандаа гэрэл цацруулан инээмсэглэж яваарай. Амжилт бүтээл, энгүй хөдөлмөр, дүүрэн амжилтыг бялхуулан хамт олноос нь ерөн үгүйсий хамт олон чамдаа маш их хайртай шүү. Амжилт хүсье. Сайхан баярлаарай. Сансан саруул уйсан бүтээгээд сайн хүмүүстэй уулзах би дуртай. Сүү шиг цагаан үйл дэлгэрээсээгээд сайхан чамдаа эрхлэх би дуртай. Сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа. Бодлороо гэгээр чи бас чаднаа. Зүгээр л гэрэлт, гэрэлт үгээ. Тийм л гоё орчлон бид хүснэ. Сэтгэлээсээ гэрэлт чи чаднаа. Бодлороо гэгээр чи бас чаднаа. Зүгээр л гэрэлт, гэрэлт үгээ. Тийм л гоё орчлон бид хүснэ. За тэгэхээр амьдралд наас шаргал ивэл ертөнцийн хамгийн сайхан бүхнийг хүсье. Дандаа гэрэл цацруулан нэмсгэлж яваарай. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. За баярлалаа, баяртай. Хамт олондоо маш их баярлалаа. За сэтгэлийн эрхэм бэлгийг хүндэтгэн дээлэн зориулсан хамт олонд нь ажил үйлсийн дэлгэрсэн их амжилтыг хүсье. Дандаа та бүхний маань яравал дээр үнэ мөнхөд өөдөө дэшээ дүүрэн байх болдгоо.